Тодорхой хүний хүсээгүй гинтийн эрсдэл дээр суурилсан санхүүгийн бүтээгдэхүүний үндсэн зарчимтай. Тэтгэр бол тооцч болдог гэдгээр онцлогтой. Тэгэхээр нийгмийн даатгалын ерөнхий хууль бол гол концепц нь ажил хөдөлмөрлөх, ажиллах хөдөлмөрлөх сонирхлыг нэмэгдүүлэхэд л орших ёстой. Нэгэн зэрэг нийгмийн даатгал төлөөд үр шимийг нь хүртчих оршин. Тэгвэл өнгөрсөн хугацаанд тэр ажил олгогчийн төлдөг 8.5%, ажилтны төлдөг 8.5%, иргэд эзэндээ үүрэг гүйцээ хүртдэггүй болохоор иргэд өөрөө нийгмийн даатгалын шимтгэл төлөхөөс зайлсхийдэг. Ажил олгогч дургу, ажилтнч дургу, төрч сонирхолгүй, яагаад гэвэл төсвөөс жил болгон дарамт учруулж байгаа учраас гэдэг. Хин хин сонирхолгүй энэ систем. Нэгсэндөө тэтгэврийн сан өөрөө тэтгэвртэй гарцсан гэж би олон жил ярьсан. 2020 онд их хурлын дарганы захирамжаар ажлын хэсэг байгуулагдаад хувийн нэмэлт тэтгэврийн хуулийг өргөн мэдүүлсэн. Үүнээс хойш хөдөлмөр нийгэм хамгааллын үе үеийн сайдууд энэ хуулийг оруулж ирээд буцдаг байсан. Харин энэ удаа энэ аюур сайхан сайд засгийн газраар энэ асуудлыг оруулж ирээд яг бидний олон жил ярьсан асуудлуудыг шийдвэрлэх гээд оруулж ирж байгаад бол би өнөөдөр их сэтгэл хангалуун байна. Засгийн газар дээр ч гэсэн энэ асуудлыг ярьсан. Нэгт иргэддээ мэдээлэл дуулгахад 17% тодорхой хувь нь хоримт шилжиж байгаа гэдгээр энэ хууль их онцлогтой. Нэгсэндээ бол тэр 2% нь хоримт шилжснээр хоримтлын суурьтаа болох буюу хагас хоримтлж шилжиж байна. Тэтгэвэр олон давхаргад болж байна. Ингээд хоримтлаг тодорхой хувь нь шилжснээр тэр хоримтлын шилжсэн хэсэг нь өвлөгддөг байх нөхцөл бол эндээс бүрднэ гэж ойлгож байгаа. Дээрээс нь 7 жил нөгөө 5 жилийн асуудлыг энэ хуулиар шийдвэрлж байна. Мөн хувийн нэмэлт тэтгэврийн хуулийг өргөн мэдүүлж орж ирж байгаа. Өнөөдөр банкуд бол тэтгэврийн санг төрийн бус байгууллагын статустаар байгуулад эхнээсээ иргэд тэтгэврт гараад эхэлсэн. Иргэдийн эрх ашиг хэн хамгаалах вэ гэдэг нь ойлгомжгүй байсан бол өнөөдөр хувийн нэмэлт тэтгэврийн хууль орж ирснээр иргэдийнхээ эрх ашигийг хамгаалах бололцоог бүрдүүлж байгаа. Дээрээс нь засгийн газраас өргөн мэдүүлсэн энэ хууль бол инфляцтай уялдуулж тэтгэврийг индексжүүлэх агуулга энэ хуулинд орж ирж байна. Энэ бол өөрөө хамгийн том дэвшлээ. Инфляци ямар байна түүнтэй холбогдуулаад жил бүр тэтгэврийг нэмээд явах нөхцөл бүрдснээр цааш та тэтгэврийн зөрүү арилгах суур тавигдана. Тэгэхээр тэтгэврийн шинжил хийя гэж 20 онд улсын их хурл бүх шатны сонгуульд нэр дэвшигчээ Монгол Ардын намын мөрийн хөтөлбөр суусан засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт орсон энэ шинжил одоо хийгдэх гэж байгаа эхлэл бол зөв тавигдаж байна гэж харж байна. Цааш та засгийн газрын зүгээс энэ концепцийг алдагдуулахгүйгээр их хурл батлуулахад одоо их хурлын гишүүдийг анхаарал хандуулаасаа гэж хүсэж байна. Дээрээс нь сая бас ажлын хэсэг хэлж байна. Нийгмийн даатгалыг цахимжуулах ажлыг цахим хөгжлийн яам гэсэн бас дэмжиж ажиллана. Дэлхийн өнцөг улам бүр суугаа монголчууд энэ нийгмийн даатгалаа төлөх нөхцөл олдлогыг бол бүрдүүлэхэд анхаарах ёстой гэж. Тэгэхээр их хурл дээр ажлын хэсэг байгуулагдах байх. Хувийн нэмэлт тэтгэврийн хууль буюу гишүүдийн санаачилсан энэ хуулийг нэгтгэхэд хилцээд явах ийм болцоог бүрдүүлэх шаардлагатай байна. За хоёрт бол энэ нийгмийн даатгалын санг мөнгөжүүлэх асуудал. Одоо засгийн газар дээр ажлын хэсэг байгуулагдаад явж байгаа энэ уулуурхан баялагийг хоримтлын суурьтай тэтгэврийн сангаар дамжуулж иргэдтэй хишиг үртэх нөхцөл олдлогыг бүрдүүлэх ийм бол одоо зайлшгүй шаардлагатай байгаа учраас хоримтлын сангийн хууль за баялагийн сангийн хуультай хэрхэн концепцийг бас уялдуулах талаараа бас аюур сайхан сайд нэг бас их хурлын гишүүдэд тайлбарлаж өгөөч гэж хүсэж байна. Учрал сайдын асуултанд аюур сайхан сайд хариулъя. За, учрал гишүүний асуултанд хариулъя. За, учрал гишүүн маань бас энэ тэтгэврийн реформ, нийгмийн даатгалын сангийн реформд бол нэлээ одоо өтвөртэй ажиллаж байгаа. За, өөрийнх нь санаачилсан одоо хуулийн төсөл байгаа. За, хамгийн гол нь бас засгийн газраас өргөн мэдүүлж байгаа ерөнхий хуулийн төслийг хүлээгээд одоо ингэ хилцэгдэхгүй бас нэлээд удчлаа. Тэгээ бас энэ завшааны дагуу бас учрал гишүүний маань хууль нэгтгэхдээ хилцэгдээд илүү одоо олон одоо сайн санаанууд шилдэг туршлагууд шингээд явах байхаа гэж итгэж байна. Тэгээд хувийн нэмэлт тэтгэврийн хууль бол маш чухал. Энийг бол багц хуулийн дотор байгаа. Бид тэтгэврийг угаасаа олон давхаргад тогтолцоо руу шилжүүлж байгаа. За, нэгдүгээрх нь бол халамжийн сангаас авж байгаа тэтгэвэр, хоёрдугаартх нь нийгмийн даатгалын сангаас авж байгаа тэтгэвэр, гуравдугаартх нь хувийн нэмэлт тэтгэврийн сангаас авж байгаа юм тэтгэвэр байх юм. Тэгээд тэтгэвэр хувийн нэмэлт тэтгэврийн сан бол одоо шууд хууль нь батлагдах юм бол энэ бол бүрэн хуримтлалын тогтолцоо.
Энэ хууль хэрэгжих юм бол одоо манай нийгмийн даатгалын ерөнхий хуулиараа нийгмийн даатгалын сан, нөөц сан, нэрийн дансыг мөнгөжүүлж эхэлж байгаа. Энэ бол хагас хуримтлалын сан руу явж байгаа. А нөгөө талаа бүрэн хуримтлалын зарчмаар хувийн нэмэлт тэтгэврийн сан одоо хэрэгжээ явах юм бол энэ хуулийнхаа дагуу тэн дээр одоо шилдэг туршлага, шилдэг менежмент, шилдэг хөрөнгө оруулалтын одоо энэ зарчмууд ингээ хэрэгжээд явах юм бол нийгмийн даатгалын ерөнхий сан дээрээ бас сайн жишээнүүд болоод хэрэгж болно гэж үзэж байгаа. За энэ хуримтлалын сан бол үндсэндээ энэ олон жил хоосон явсан хийсвэр бичлэгттэй хэдэн их найдараа тооцогдож байгаа энэ нэрийн дансыг бодитоор мөнгөжүүлэхэд маш чухал хөрөнгө оруулалт нь болох юм аа. Монгол улсын ерөнхий сайд Сингапур улсад 2022 оны 7 сард хийсэн албан ёсны айлчлалын үеэрээ Сингапурын хамтын ажиллагааны байгууллагатай хуримтлалын сангийн туршлагыг Монгол улсад нэвтрүүлэх талаар яриа хэлцээр байгуулаа гэрээнд гараа өсгөж зурсан. Энэний дагуу бид нэр одоо тодорхой одоо үе шаттайгаар хамтын ажиллагааны төслөө хэрэгжүүлж байгаа. Нэгдүгээр үе шаттай хэрэгжүүлээд хоёрдугаар үе шат руугаа орсон. Энэ хуримтлалын санг бол манай улсын хувьд байгалийн баялгаасаа үүсэх боломжтой. Энэ чиглэлээр хууль дээр маш тодорхой зүйл тусгсан байгаа. Улмаар удахгүй баялгийн сангийн хууль батлагдхлаарэ энэ нийгмийн даатгалын ерөнхий хууль энэ тэтгэврийн сан руугаа одоо илүү одоо тодорхой байдлаар ууж өгөөд улмаар үүнийг тэтгэвэр авагчид тэтгэврээ зөвхөн тодорхой хэмжээгээр өвлүүлээд хамтын тэтгэврийн зарчим хэрэгжүүлээд зогсохгүй тэтгэврээ мөн одоо зохих ёсоор тогтоолгоо зогсохгүйгээр орон сууц боловсрал эрүүл мэндийн хэрэгцээнд мөнгөчсөн сангаас авах энэ боломж нь бодитоор бас бүрдэх юм аа. Үндсэн хуулийн маань зарчим ч гэсэн бас тийм байгаа гэдгийг хэлээ. Гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа.